хамгаалуулах хэрэгтэй. Хүүхдийн хэдүүлүү та юу хийж чадах вэ? Өнөөдөр бид гурав маш чухал ажилдаа явж байна. Үүнийг хүүхдийн төлөө заавал хийх ёстой зүйлээ гэж авч хоёр хэлсэн. Хүүхд төрхийн тухай хуулийн шинжилсэн найруулга хүүхэд хамгааллын тухай хуулийн төсөлд иргэд олон нийтийн саналыг авах зорилгоор хүүхдийн төлөө ногоон картын аяныг 6 дугаар сарын 11-ээс 25-ны өдрүүдэд зохион байгуулж байна. Хүүхэд биднийг хамгаалахын тулд хүн бүр саналаа бичих хэрэгтэй гэж хорооны нэгч хэлсэн. Хуулийн төслийг та оршин суугаа хорооноос болон дараах цахим хаягаас уншиж судлаарай. Дамжуудаа, аав ээжүүдээ, хүүхэд бидний төлөө хүүхдийн эрхийн ногоон картыг заавал бөглөөрэй. Иргэн та саналаа оршин суугаа хорооныхоо нийгмийн ажилтанд, нийслэлийн хүүхэд гэрүүлийн хөгжлийн газарт, орон нутагт, аймгийн хүүхэд гэрүүлийн хөгжлийн хилцүүдэд болон дараах цахим хаягаар өгөөрэй.